Цоохор найз. Хоёрдугаар анги. Сайн уу? Хой, хой, хой. Тан, тан. Би ч маг яахчгүй. За. Яаж ч Ингээд, ингээд, ингээд бачи. Үүрээ чи мэддэг бол хүргэж өгмөөр л энэ. Манай яг энэ насгийн хавцалт л да. Намайг уугна гэдэг. Чамаг хин гэдэг үү? Намаг ээж цоохоро гэж дууддгийн өөрөндөө хүн дагуулж ирснийг мэдвэл ээж уурлах байх та. Би танаа өрийг хинт ч хэлэхгүй. Миний хөл ээжиг ирэхээс өмнө идэх байх те? Тийм ч хурдан идэхгүй л байх. Би маргааш эмээ ургамал авчираа түрхээд өгье заа юу. Ээж ойл болохгүй. Тэгвэл би яг маргааш өдөд ирэй л дээ. Ээж ч юм байхгүй бол чи үрнийхээ аман дээр сууж бай. Тэх үү? Аа, та хайж гэж байгаа? Танаас сургуулийн дотор хорны эрхлэгчтэй уулзчихад ирэй. Миний хүүч нь энэ жил ганцаараа дотор өрөнд амьдрин штэ. Ава, асахтын ингэрт хав тавьсан байх юм. Тэр хав манайх уу? Эй, халаг, эй, халаг. Уулын тавх тавьж болохгүй гэж би хилээд л байгаа та. Эй, чинтэ. Энэ орчин чинь ирвэс ихтэй их юм. Эртхэн үргэж дайж болохгүй бол уудахгүй малаа бариул нь штэ. Уулын эзэн авха аван л биз. Ягаачгүй ахт нь яах гэж ингэж хилэгнүүлж байгаа юм бэ чи? Ирэх хавар би 1000 дулчин болмоор байна гэж би. Юу яриад байна хүү минь? Та нарын энэ их хүслээс болж ус бэлчээр хомсдож одоо байтлаа асах тайрханда шахаж буухтаа тулж байгаа юм зүтэй. Би мэдж байгаа ээж. Тэгэд хавх хаана байна? Нөгөө бор морины хөл тасалчгаа шахахаар нь холоо чулууд ч усүм. Барагтайхан шил байж үзэрэй чи. Хавх олж ирэн шүү. Эмэ, та уулын эзэн ирвэсийг харж ирсэн үү? Миний хүүч нь уулын эзэнтэй таараа юу та? Үгүй. За, ингээд. За, болчлаа. Би одоо идэх үү? Дахиад хэд хоног болох байх уу? Хоёлаа тоглох уу? Хөөх,
Саварчи эдэг ч гэсэн үү? Тийм ээ. Одоо би чамайг эдэгцэн савраараа манжиндэн да. Хөөе, Uuganaa, хоёулаа уралдах уу? Тэгэл хоёулаа уралдаад хинэн дөрүүж гол дээр очино ялагч юу? Оо, чи ямар өөдгөө юм бэ? Намайг барай. Хөөе, хүлээлгээ. Ямар ээ? Яасан би? Ээч? Цоохор, ээж их ард орох. Үгүй. Ээж, энэ бол миний найз. Намайг хавханд орсон байхад аварсан. Хүмүүс хавх тавьсан хэрэгөө. Тэр хавхыг энэ хүүхдийн чинь аав тавьсан гэдгийг чи мэдхүү. Ээж бидгий. Ээж би тэгэж таны өгнөөс гарахгүй. Та манай найзыг явуулчих. Энэ их сайн хүү. Миний амийг аварсан. Тэгвэл чи энэ хүүхдтэй дахиж уулзахгүй гэж амл. Амлаж бай. Бид өөрсдийн нутгаас нүүхээсүр аргагүй боллоо. Хүмүүсээс болж янгир дайчиж байна. Энэ үл бидэнд идэж тэжээл олдохгүй. Хөөй. Ээжээ, манай өөр ийшээ биш штэ. Бид дахиж тийшээ очихгүй. Цоохор.